өнөөдөртөө бол хугацаа сонгох тухай биш, зүгээр нэмэлт өөрчлөлт орж ирж байгаа тийм үү? Хугацаа сонгох хусаад л орж байгаа юм уу? Өдөө би тогтоолын төсөл олоогүй байгаа юм уу? За за гоо тэгтээ гарах төсөл гэж юм байд юм байгаа ч тийм ч би тэн дээр нь хайгаад болохгүй. За яах юу, одоо ингээд хуульд орулж ирж байгаа өөрчлөлтийг нь би ярил л да. Нилээ хэдэн жилийн өмнө 14 онд байна үү, бид нар энэ хилийн бомбын талаар нэг авах арга хэмжээгээ тэр нэг хууль баталж ирсэн юм аа. Одоо тэрнийг л оруулж ирэй гэж байгаа юм байна. Хил дээр юм болохгүй байна. Одоо тэгээ хилийн захиргаа гэж нэг юм батлыг гэдэг юу байгуулъя гэдэг юм байна л дээ. Энэ үр дүнд хүрэх юм болоо да, та нар юу гэж бодож байна? Тэр гадаад харилцааны яамны хэн байна? Анх хоёр байгаа бол би Тэнжийн ирээндээр саадчихад байгаа юм ийм шийдэч гэсэн. Та нар энэ хилийн бомбын онцгой бүрийн эрх захиргаа байгуулаа шийдэхгүй. Энийг би одоо утсаар яриад асуухаар зэрэг хоёр улсын асуудал болж өрсөн гэдэг юм байлээ. 800 900 машин явдаг байсан газраар чин 60 машин урж гарахаар чин одоо боогдлгүй яах вэ? Юмнуу нэмэгдлгүй яах вэ? Түгжрэлгүй яах вэ? Тэгэхээр энийг зөв шийдэч. Энэ ер нь зөв шийдэл юм болов уу? Би эргэлзэж байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт засгийн газрын нөөц хөрөнгө 44 байсан дуусчихсан, одоо тэгээд тэрний нэмэгдүүлэх эрхийг өгөөч гэдэг чинь жоохон буруу л явж. Гуравдугаарт эрүүл мэндийн даатгалын сангаас 2 их 80 төгрөгийг зарцуулъя гэж тэгсэн чинь 30 хэдэн хувийн зарцуулах боломж үүсээд байна. Одоо 60 хэдэн хувийн зарцуулах эрхийг засгийн газарт өгөөч гэдэг чинь бас буруу. Одоо ковидыг эмчлэх гэж таалтыг ая гэшин нэмж байгаа төгөө. Ковидыг эмчлэх гэж нэг 8 сая төгрөгөөр эмчилж юм нэг аймаар юм ярьж ихсэн сүулдэ жаахан бууга дөрв болсон. Одоо тэгээд нэг энэ инх бол өөрийн чинь эхтэр ярьж байгаа бай сансан 100 мянга л гэдэлээ. 100 мянга ч биш, тэр ярилцж байгаа залууны 250 мянган төгрөг бол. Одоо тэгээд иргэдний юм хүнд нөхцөлд орцсон байхад бид нар нэг 100 мянга төгрөг 250 мянга төгрөг яриад ингээл хуулийн дэвшилт оруулах гэж суугаад байдаг. Даан ч арчаагүй болсон юм аа. Өчнөө мөнгө л ингээ гарын салгаар гойжууллаа штэ. Тэр би PCR ярьсан штэ. PCR шаардлагагүй үед нэг хүний хамрыг 10 20 ухаад тэгсэр байгаа 40 50 40 дөрвөн гарын салгаар гойжуулсан. Одоо тэгээд яг хэрэгтэй үе нь болохоор мөнгө нэмээ хайцсан. Сонголт дуусчихар ингээд юм яадаг юм. Тэгээ би одоо та нарыг авж байгаа арга хэмжээнд бол яг үнэндээ их хурлын гишүүнүүд надад ямар ч итгэл алга. Бүх эрхий чи өглөө. Бүх хүсний чи хийж яах энэ их хурл. А тэгээд засаг гэдэг юм уу гүйцэтгэх байгууллага дээр очиод нам пуурч ирнэ.